Oh, sounds nice. Yiğitim diye çukur. Seni hiçin. Ada ada, I'm just küçük. Emina. İnugu. Хоёр дахь бадгийн гайхамшигтэн хийсний хайр яаж амтлаа? За. Үзсэнтэй хайр хөлбөр нэг. За, зөксөн. Йоо, яг. Яваад үз бичлэг хийгээгөө зүгээр үдчихэж байгаа шүү. За. Кодо. И. Фон асагараа. Эдэмэн болсон ихэдэн. Бутан үтнэ шилээ авах юм уу? Оо. Тэгэхгүй бол гэрлний гэрэл байгаа тань гинэ. Шилгүү хөөрхөн байна. Сарааг багш. Яг уу зузаан үсгчхэн сонжоо. Оо. И. Амаг гой сонсогдчихэ. Тийм үү? За. А, тэгэхэд. Дан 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 штэтэ. За. 1 2 3 и. Юу вэ? А, юу байна вэ? За. А, нүг нүг. И майнер ши чи юм бэ? Тэ тэ чи гэсэн. За. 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 За, тестэлч юм. За. Сууд явчих дөө. Гайг үзтээ. За. 1. Ард тулах.